Энэхүү бясалгалыг хийхээ өмнө та өөрийн биедээ хамгийн тухтай байрлалаа олоорой. Алгаа дээш нь харуулан амрааж нүдээ зүлээнээрэй. Яг одоо таны гадаад ертөнцтэй холбогдох бүх сувг хаагдаж зөвхөн өөрийнхөө дотоод амар амгалангийн намун далай руу аялгаар зэхэж байна. Анхаарлаа хөлийнхөө уланд хандуулъя. Хөлийн хуруунууд өсгий шагаага бүрэн суллъя. Биеийн доод хэсэгт хоримтлагдсан бүх хүнд энерги ядаргаа газар руу урсж замхран алга болж байна гэж төсөөлье. Одоо анхаарлын гэрлээ дээшлүүлж шилб, өвдөг, гойны булчингаа бүрэн амраая. Хевлийн нуруу мөрний булчингаа суллаж хүзүү болон хоолойн хэсгээ чөлөөлье. Мөрөн дээрээ тээж явсан бусдын хүлээлт амьдралын хүнд ачаагаа яг одоо газар тавьж өөрийгөө бүрэн чөлөөлье. Одоо зөвхөн амьсгал дээр төвлөрье. Хамраараа цэцгсийн анхлын үнэр мэд зөөлөн агаарыг гүнзгий авч уушгаан дүргээд ааж ухан гаргая. Амьсгал ах бүртээ би хайр татсан эмэгтэйлэг оршихуй гэж амьсгал гаргах бүртээ би өөртөө хуримтлагдсан бүх гомдлын зангилааг тайлж байна гэж бодъё. Амьсгал маань тогтун хяналд орж байна. Дахин ч янз бүрийн бодол орж иж магадгүй. Тэр бодлуудтай бүү тэмц. Тэднийг зүгээр л салхин тоогдох үйл мэт хараад явж. Одоо анхаарлаа зүрхнийхээ яг төв зэгт эмэгтэй хүний зөөлөн хайр ундардаг тэрэл орон зайд хандуулъя. Тэнд маш жижигхэн яан туяатай гэрэлтсэн зэв байна гэж төсөөлөрэй. Энэ бол таны эмэгтэйлэг бие. Амьсгал бүрээр тэр ягаан гэрэлд хоморч таны цээж, хөх, сав, үндгөвч, умай болон биеийн бүх хэсээр ч зөөлөн дулаанаар тархаж байна гэж төсөөлөрэй. Одоо та тэр чигтээ гэрэлтсэн тунгалаг энергийн бөөгнөл болон хувирлаа. Энэ гэрэл таныг гаднаас ирэх сөрөг энерги бүх цочрлоос хамгаалж байна. Энэ аюулгүй амар амгалан орон зай дунд таны өнгөрсөн амьдралын эргэтэлэг нэртэй холбоотой мартагдсан дүрсмжүүд таныг ангаахыг хүлээж байна.
Одоо өөрийнхөө дотоод ертөнцийн хамгийн гүн рүү, хамгийн нууцлаг орон зайд хүл тавья. Таны цаг хугацааны гэрэлт хаалга орших бөгөөд энэ нь таны нэгтээлэг оршихын үхэл түүхийг хадгалж байдаг хаалга юм аа. Хаалгыг зөөлөн түлхэж дотор шалхан ороход таны амьдрал тохиолдсон ирчүүдтэй холбоотой үхэл дурсамжууд яг л хуучны кино шиг хөөрч их болно. Хаалгыг түлхэн орлоо. Хаалганы цаад ертөнцид зөөл ягаан мөн татжээ. Энэ мөн дундаас таны амьдралд оршиж байдаг эргэтэлэг дүрүүд тодорно. Хамгийн түрүүнд аавт нь, дараа нь ах, дүүт нь, дараа нь таны гомдоосон хайртай залуу, хань тань, хатууг хэлсэн удирдлага, хамт олон найз нөхдөж. Тэд бүгд таны юм зогсож байна. Анхаарлаа сайн төвлөрүүлбэл тэдний цээжнээс эсвэл гараас нь гарсан нарийн бараан нуцсод таны бие рүү яг л зангилаа мэт холбогдсныг харах болно. Зарим утас таны зүрх рүү, зарим нь цээж рүү, зарим нь хүүснээс доош сав маар татагджээ. Энэ бол таны эмгтээлэг биеийг хүлж, энергийг чинь зарцааж буй гомдол, үл ойлголцол, гоморхлын хэлхээ юм. Тэр утсаар дэмжин тэдний таагүй хандлага, цочрон үйлдэл одоо ч бидний биеийг өвтгсөөр байгааг мэдэрч байна. Одоо анхаарлаа биеийн дотоод руу. Тэрхүү утаснууд зангилаа үүсгэсэн цэгүүд рүү аваач. Цээжин дээр чинь ямар нэгэн зүйл амьсгал авахд саадуулж хүнээр дараад байна уу? Магадгүй тэр нь хэлж чадаагүй харамсал таны залгисан нурмас байж болох юм. Хэвлийн доод хэсгээ сав өндгөвч байгаа орон зайдаа одоо төвлөрье. Юу мэдрэгдэж байгааг сайн анзааръя. Тэнд ямар нэгэн зүйл хүйтэн оргиж хатуу зангилаа мэт мэдрэгдэж байна уу? Танд мэдрэгдэж байгаа тэрхүү таагүй мэдрэмж таны эмгтээлэг чанарыг үүсгэсэн, таны гүнт сэнгүй болгосон тэдгээр өвчүүдийн үлдэгдэл юм. Тэрхүү өвдөлт, тэрхүү хатуу мэдрэмжээс бүү зүт. Тэр зангилаа бол намайг анзаараач, намайг уучлаач, намайг хайрлаач гэж танаас гуйж буй таны дотоод хүүхдийн шаргалсан бүсгүй дуу хоолой юм аа. Биднийг хамгийн ихээр өвтгөж, эмэгтэй хүний минь хувьд шархлуулж исэн тэдгээр ирчүүдээр одоо зоригтойхон шиг явж очиё. Тэдний өмнө жоо зогсоод одоо айх, ичих,
зүгтах мэдрэмж төрхөө болжээ. Эхнээс нь ахуулаад бүгдийнх нь өдрөө ээлж дараалан эцэслэн харъя. Тэдний нүдэнд өмнө хизээж харж байгаагүй зөөлөн гэхдээ маш гонигтай наминчилсан харц нуугджээ. Тэд одоо бидний өмнө ямар ч баггүй яг л хүүхэд мэд үнэн дүрээрээ харан зогсож байна. Одоо тэдэнд олон жил хэлж чадаагүй дотроо төвчсөн бүхнээ гаргаж хийх цаг нэржээ. Эхлээд аав зогсож байна. Аавда ийн хэлээ. Аава, таны хатуу ус. Надад хатуу хандаж байсан тохиолдол болгон намайг үл ойшоосон хандлагууд задуур шийдгэлүүд чинь миний доторх өөртөө итгэх итгэлийг яаж унтраасныг та мэдхүү. Би танаас хайр хамгаалалт хүсэж байхад таны үзүүлсэн тэр хүйтэн хүндээ байдал намайг би хайрлагдах хэрэггүй головдмол хүүхэд гих бодол руу түлхсэн. Үүнийг та мэдхүү. Хариуд нь түүний хоолой үл мэдгэж чичирч чин сэтгэлээс инхүү хэлж байна. Миний охин аавыгаа уучлаарай. Тэр үед би өөрөө дэндүү шарахтай. Өөрөө доторх харах төрж гисэн байжээ. Миний тэр мухагцсан тэр хатуус чамайг минь яаж шархлуулж байсныг би харах сүхөөгүй байсанда насан туршдаа харамсаж явдгаа. Чиний тэр гомдсон айснууд миний зүрхнээс хизээж гараагүй. Би чамд уучлаарай гэж хэлэх зориг дутаж бардам зандаа хүлэгдэж явжээ. Аав нь хэлж чадаагүй ч чиний төлөө, чиний ирээдүйн төлөө үргэлж залбирч чиний амьдралд хамгийн сайн бүхнийг хүсэж ирсэн юм шүү. Чи бол энэ хорвоогийн хамгийн нандин, хамгийн хүчрхэг, хамгийн гайхалтай эмэгтэй. Миний өгсөн тэр хөвдөлд чиний буруу биш байсан шүү. Чи бол хайрлагдахын л тулд төрсөн нэг. Охин минь одоо тэр хүнд ачаагаа аавынхаа гар дээр үлдээгээд өөрөө гэрэллүүд алхтаа бүр минь. Одоо өөрт хамгийн ойр байлгаж хамгийн ихээр итгэж зүрхэнээс нь таныг хамгийн гүн шархлуулсан хайртай залуу хайр таныхаа өмнө очоод ийм хэлээ. Чиний надад хэлсэн тэр хатуу үс намайг дорд үзээж эмэгтэй хүний минь хувьд үнцэнгүй болгосон тэр хардлага намайг хайрлаж хамгаална гэж амласан атлаа үзүүлсэн тэр хүүтэн хүндий байдал чинь миний дотор ямар их хоосон орон зайвалдээсдэг чи мэдхүү. Чиний хуурам ихлэлд
Үл хүндэтгсэн үйлдэл бүр миний эмэгтэй нэргийн махбод дээр хүнд хардуулан эзэнгэрч намайг эмэгтэй хүн гэдгээс ичгээд өөрийнхөө би үзэн ятгад хүрэж байсан шүү. Би чамд хайраа, зүрхээ, бүх юмаа өгсөн байхад чиний мэдрүүлсэн тэр айдас, тэр үл итгэлцэл миний доторх нандин цэцгийг чи яаж гიშгэлснийг төсөөлж байна уу? Би энэ гомлыг олон жил би дотроо тээж иржээ. Харин эцэст нь өөрийгөө өвтгсөн байжээ. Энэ үгийг сонссон түүний хоолой үл мэдэгч чирч нүдэнд нь харамслын үлэмс цэлгэнж байна. Тэгээд ийхүү хэлж байна. Миний хайр, намаа уучлаарай. Чиний ихцлэн харж чадахгүй байгаа энэ нүдний цаана би өөрөө дэндүү шарахтай. Өөрийнхөө доторх харанхуй аминчхан зандаа төрчихсөн байжээ. Би чамайг хайрлах байтугай өөрийгөө ч хайрлаж чадахгүй тийм л арчаагүй байдалда чиний тэр ариун сэтгэлийг шархлуулжээ. Миний мунхаг байсан зам тэдгээр хатуу ус чамаа минь ингэж өвтгөж эмэгтэйлэг чанарыг чинь хүлж ясныг хараад зүрх минь өнөөдөр өөдөс болон эмтэрч байна. Чиний гомдсон айснууд миний зүрхээс хизээж гараагүй. Би чамд уучлаарай гэж хэлэх зориггүй. Бардам цандаа хүлэгцээр явжээ. Би хэлж чадаагүй ч чинийхээ төлөө үргэлж сайн сайхныг хүсэж чинийхээ зөөлөн нэмсгэлийг холоос чултаа харахыг хүсэж ирсэн юм шүү. Чи бол энэ хорвогийн хамгийн нандин, хамгийн гайхалтай, хамгийн үзэсгэлэнтэй эмэгтэй. Чи зөвхөн хайрлагдахын тулд л энэ хорвоод ирсэн нэг юм. Одоо тэр хүнд ачааг, тэр гомлыг надад үлдээгээд чи өөрөө гэрэллүүд, эрх чөлөө өөдөө сэтгэл тэнгэр халахдаа намайгаа уучлаарай. Одоо өмнө минь хүүхэд нас өсрөөгийн дурсамжууд ходроо ирж байна. Энд биднийг эмэгтэй хүн гэдгээр биш, харин дотон нэлж ичээж байсан тэр хүү зогсож байна. Тэдний хийсэн үг бүр зүрхний хүнд би муухай, би хөөрхөн биш гэх өвдөлтийг суулгасан байж магадгүй. Тиймээс одоо тэдний өмнө маш хүчрэхийг гэрэлтсэн бүсгүй болон очицгоё. Хэрвээ тэнд таны ах, таны эрэгтэй дүү зогсож байгаа бол ийн хэлье. Миний ахаа, дүү минь, бид хийн хөвлийгээс зулаа гişгэн төрж нэгнээ хайрлан хамгаалж түшиж байх ёстой хүмүүс байтал та нарын дэмжлэг надад хэрэгтэй байсан мөчүүдэд ганцаар минь орхиж хайхралгүй л дээс. Ахын нүмер нөлгөө харуулаагүй, дүүгийн түшиг тулгараа үзүүлээгүй. Бас чи
Одоо үеийнхэн тэр нэгэн хөөрөө харъя. Олны нүдэн дээр намайг шоолж, гадаад өрхөөр минь тоглож, намайг хамгийн ихээр хичээдэг байсан тэр мөчүүдээ санаж байна уу? Чиний тэр инээд миний өөртөө итгэлийг ямар их нурааж, намайг хүмүүсийн дунд орхоос ямар ихээр айдаг болгосныг чи мэдэх үү? Би чиний тэр доог тохноос болоод одоо өөрийнхөө нандин чанарыг нууж олон жил хичээж амьдарсаар иржээ. Энэ үеийг сонсон тэдний дүр төрх одоо өөрчлөгдөж дээрэнгүй баган хуулран унаж байна. Үеийн тэр нэгэн хүүхэн одоо өмнө минь толгой бүхийн зогсож байна. Тэгээд чин сэтгэлээсээ ийхүү хэлж байна. Намайг уучлаарай. Би тэр үед дэндүү гинэн магадгүй чамааг ичээж өөрийгөө хүчтэй харагдуулах гэж арчаагүй хөвгт байжээ. Чиний тэр гомдсон доош харсан харц миний зүрхэнд насан туршийн харуулсал болон үзсэн юм шүү. Би өөрийнхөө тэр муухай зангаар ийм гайхалтай, ийм нандин хүнийг шархлуулсандаа үнэхээр харамсаж байна одоо. Чи бол миний шоолж байсан шиг биш. Харин ертөнцийн хамгийн үзэсгэлэнтэй, хамгийн хүч хэрэг эмэгтэй шүү. Миний тэр үс чиний биш, харин миний л сул тал байсан юм. Тиймээс намайг уучлаарай. Нэгэн их хэмлэгээс зулаагаан гიშгэн төрсөн ах дүүнэр маань одоо намайг бүчин зогсжээ. Гарын нэгэн зэрэг атгацгааж ийхүү шивнэн хэлж байна. Биднийг чин сэтгэлээсээ уучлаарай. Би чамааг энэ гэр бүлийн хамгийн эмзэг, хамгийн нандин цэцэг гэдгийг мэдэж байсан ч түүнийг илэрхийлэхээсээ хичж эсвэл өөрсдийнхөө хүчрэг харагдуулах гэж чамайг шархлуулдаг байжээ. Чамайг хамгаалж гадаад ертөнцийн шуурнаас халахлах ёстой байсан бид өөрсдөө чиний зүрхэнд шуурга тайрж дотоод ертөнцийг чинь гიშгэлж байснаа маш их харамсаж байна. Чиний тулсан тэр хүү ганцаардал, тэр хүн үлэмс бүрий бид өөрсдийнхөө хайраар одоо хангая. Өнөөдөр эсэлэн бид чинийхээ зөвхөн ах дүү биш, харин чиний хамгийн бат бөх арт тал, чиний хүч чадал, чиний нэр төр, чиний хамгаалагч нар байх болно. Чи энэ ертөнцийн хамгийн эрхэмсэг бүсгүй болон мандах хэрэгтэй. Бид чамаараа насан туршдаа бахархах болно. Биднийг уучлаарай. Одоо ажлын байран дээрх орчин өмнө минь тодрон гарч ирж байна. Нүдний минь өмнө өөрийнхөө гадаад төрхөө гаргуунд нь хайсан би ажил дээрээ өнөөх янзаар
Дарга удирдлагатай ил дээр хэлүүлсэн бололтой урамгүй сууж байна. Цаашид юм байхгүй. Одоо хангалттай. Алив зөрөгт ирэмгий болоод. Биднийг ажлын машин мэт болгосон тэрэл удирдлага тэрэл хүн дээр зөрөгтэй ахын шиг явж очив. Өөдөөс нь харж байгаад тэгээд ингэж хэлээ. Таны тэр дээрэнгүй хандлага намайг зөвхөн үр дүн гаргах ёстой ажил гүйцэтгэгч мэтээр харж сэтгэл зүг минь үл ойшон гიშгэлж байсан тэр үстэй намайг өдөр бүр газрын гав руу оруулдаг байсан. Таны надад өгч байсан хэтэрхий хачаал дуусахгүй даалгаврууд намайг амьдралаас минь гэр бүлээс минь тасалж намайг зөвхөн айдас хүйдэс дунд үлгэн салган амьд явахад хүргэсэн. Таны үндэслэхгүй шүмжлэл элдв аншсан газ болж би өглөө бүр ажилдаа ирэхээ сайж өөрийгөө юу ч хийж чаддгүй нэгэн гэж голон өөртөө итгэлийн бүрэн гэс. Та намайг хүн гэдгийг миний зам амьдрал байгааг мартсан. Таны тэрхүү байнгын дарамт сэтгэл доторх тасралтгүй шаналл миний бие махбодыг дотроос нь идэж миний нандин эрхнүүд дээр өвчин болон нэгэнтээ заларчээ. Би таны өмнөөс өөрийгөө золиослж өөрийнхөө эрүүл мэндээр төлбөр тусна одоо л ухаарч байна. Тэрхүү өвдөлт бол таны надад өгсөн сэтгэлийн дарамтын биежсэн дүр төрх юм шүү. Миний ярихыг сонссон тэр хүний харц гүн бодолд автжээ. Тэгээд ийхүү хэлж байна. Намайг чин сэтгэлээс өвдөг сүрдэн уучлахгүй минь зөвшөөрөөч. Би зөвхөн цаасан дээр хэдхэн тоо төлөвлөгөө хуурай үр дүнгийн төлөө сохор мэт улаарч явахтай. Чиний тэр нандин ертөнц яаж өөрч дотроо ямар их шанал ээж байсныг олж харах зүрхгүй сэтгэлгүй байж. Миний тэрхүү хүнлэг ус шаардлага ёс зүйн харьцаа амнаас сурсаж байсан үс зогсолтгүй үүрүүлсэн хүнд ачаа чиний бие махбодыг дотроос нь хэрхэн идэж эрүүл мэндээр чинь тогсныг одоо л ухаарч зүрх минь шимшрэн зулгарч байна. Би өөрийнхөө амжилтын төлөө чиний гэр бүлийн халуун дулаан цагийг хугасалж чиний амьдралын баяр баясгалан золиосож байсандаа насан туршдаа харамсаж явах болно. Үндэ чи бол ямар ч хүнд ажлыг хамгийн чадварлагаар хийдэг
Хамт олноо зөөлөн дулаан энергиэрээ гэрэл төвлж түшиж авдаг манай хамгийн үнцэнтэй зүрхэн байсан юм шүү. Чиний оршихуй ямар их үнцэнтэйг би даанч дэндүүгээр ойтож чиний эрүүл мэндийг үгүй хийснийхээ дараа ухаарсандаа гимшиж байна. Өнөөдрөөс эхлэн би чиний хөдөлмөрийг биш, чиний хүн чанарыг, чиний амьдрах эрхийг, жаргах эрхийг хүндэтгэх болно. Тэрхүү хүнд ачааг, тэрхүү өвдөлтийг, тэрхүү айцаа одоо надад үлдээгээд өөрийнхөө эдгэрэл эрх чөлөө баяр баясгал аз жаргал өөдөөн алхтаа чамайг ийм байдалд хүргэсэн намайг уучлаарай. Өмнө минь аав, ах, дүү, хайртай залуу, үеийн хөвгүүд, ажлын дарга хамт олон гээд бүгд эгнэн зогсжээ. Тэдний намжилсан үгсийг сонсон зүрхэндх мөс хайлан өрсөж олон жил хоримтлагдсан гомдол тайлагдж байх шиг. Тэдний биеэс зүрх рүү минь цээж, хэвлий, эмэгтэйлэг энерги эд эрхтэн рүү минь татагдсан байсан бараан төснүүд нэг нэгээрээ газар тасрам онцгой. Онсон даруйда газар шороонд дуусан замхран алга болж байна. Дотоод мэдрэмж чагнаа. Цээжин дээр хүнд ачаа арилжээ. Амьсгал минь ууж иржээ. Эмэгтэйлэг энергийн эдэрхтнүүдэд зангирсан байсан хатуу занглаа халуу түнсэн зөөлөн гэрэл болон хувирчээ. Өдөөс минь хараа зогсож байгаа. Эдгээр эрхмүүдэд одоо чин сэтгэлийн тайлгарал уучлалын үгээ хэлэх цаг иржээ. Би та нарыг уучлж байна. Дотроо тээж явсан хүнд гинжнээсээ би сэтгэлэн чөлөөлж байна. Та бүгдийг надад өгсөн тэр бүх өвдөлтийг би газрын гүн рүү илгээлээ. Харин өөртөө зөвхөн амар амгалан өөрийгөө хайрыг үлдээ. Би та нарыг аль хэдийн уучлсан. Чин сэтгэлийн минь тайлгарал уучлалыг сонсон тэд намайг хамгаалах бат бөх хэрэм мэт. Энэ биеийг минь бүчин нөмөр нөөлөгдөө багтаан хүрээлэн зогсжээ. Хайр хүндэтгэл тэрхүү хүрээлэл дотор намайг үлгийдэн бүчжээ.
тэнд байгаа миний бие яг л дэлбэгийн дэлгэж буй үзэсгэлэнд бадан л хаацсан юм ээ. Дотоод хүмүүс эдгэрсэн учирхийг хайраар дүүрэн хатан болон хоёрчээ. Тийм ээ. Би нөхрөөгийн хамгийн нандин, хамгийн үнцэтэй, хамгийн хайрлагдсан, хамгийн үзэсгэлэнтэй гэдгээ та нарт одоо тунхаглаж бай. Би бол хайрлагдахын тулд төрсөн. Би бол хамгаалагдах хэрэгтэй. Би бол өөрөө бүхэл бүтэн ертөнц юм аа. Энэхүү амар амгалан дүүр мэдрэмж дундаа хэсэгхэн саатаж өөрийнхөө дотоод ариусгал бүрийг амьсгалаараа дамжуулан би хамгийн захын эс хүртэл түгээгээрээ. Та одоо бүрэн эдгэрлээ. Та одоо бүрэн чөлөөлөгдлөө. Нүдэнэгээд яслалан өндөрлөө.